За өнөөдөр ярихаар бэлдсэн ани бол Тамийн арлын 2 дугаар бүлгийн 2 3 дугаар анги байгаа. Та нар маань өөрөө high school-ээ үзээд надаас нэхэл байх. Гэхдээ Тамийн арлаа ихэд оруулчих гэж бодлоо. Гэхдээ энэ Тамийн арал дээр ерөнхийдөө хүүхэд үзэхэр юм гарахгүй. Тийм болохоор та хэд маань насаа бодоод аль болох үзэхгүй байхыг хичээгээрэй. За тэгээд интрогоо явуулаад ани руу орцгоё. Би байж үли 17-тай октинүүдээр би солиоттой уруулны чинь цор ганц шиг хүүе болож хүмүүс хараад бай зүгээр улам үлсээд бай хижилчин тарахаар гадаа хүлээж бай чи миний дэргэд тайван сайхан. Ани маань шар үст, цагаан үст хоёр тултаж байгаагаар эхэлдэг. Хоёул эрүүл ухаанаа алдчихсан болохоор нэрнгэсэн нэгнийгээ алаад хамт үхэх гэсэн бодолтой ойлголт тултдаг. Энэ хоёрын маань тулаанч улам ширүүсэд мэй маань Габимароунийг ялахгүй удахгүй үхэх нь байна гэж санаа зовоостой. Габимароуч өөрийгөө ялахгүй гэдгийг мэдэж байдаг. Гэхдээ аль хэдийн хоосон Габимаро болчихсон болохоор үхсэн ч яах вэ? Дэмэж үзүүлээд үхий гэсэн байдалтай. Ахынхаач зоож байгааг харж чадалгүй. Дүүн шууд урдуур нь гүйж ордог. Үүнээсээ болоод ах нь дүүгээ гимтээгээд эрүүл ухаанаа олж авнаа. Боломж гарсан дээр ингээд Габимаро маань бүр цог амиа орлох гэж оролдоно. Үүнийг харсан Мэй маань өөрийнхөө хүчийг шавхаад тэр хоёрын тулааны зогсооноо. Мэйийн хүчнээс болж үүссэн ангалаас Габимаро арай гэж гардаг ба тэр заваараа дэмэж үзүүлэхгээ зогсон дүүгээ хамгаалаад доош унчихдаг шарвс маань. Унахдаа ахыгаа хүлээж байгаарэ гэд ундаг ба дүүнч ахыгаа унахыг хараад гүн цочролд ордог. Дээрээс нь Мэй маань хүчээ шавхчихсан болохоор үнэхээр л хүнд байдалд ороод ухаан алдаад унана. Гүй тэгсэн юу вэ? Мэй маань бүр том охин болсон байдий. Энийг харсан манай хоёр маань бүр амар гайхаж орхиноо. Габимаро маань бүр үхтөөс болсон байдаг. Харин Самура охин, Нинжа охин, Сохоро Самура нар бүр амар хачин газар хүрээд ирдэг. Түүнээс мэдрэгдэх мэдрэмж сонсож байгаагүй дуу чимээ гээд энэ бүхний хэн бүтээсэн болдгийг манай хэд бүр амар гайхдаг. Ийхүү манай хэд маань дахиад учирч байгаамаа. Самура охин маань Габимарод амар санаа зовдөг. Энэ модог хүн маань хүртэл та нар талархах хэрэгтэй байна. Мэйг маань аюулгүй авчирсанд баярлалаа. Та нар тэр мангасуудыг яаж алсан юм бэ гээд тэгээ тэднийг доошиг хүртэл алсныг мэдэнгүүдээ энэ хүмүүс үнэхээр гайхалтай. Тэнсэн самаа хүртэл алчсан. Магадгүй эднэр энэ арлыг өөрчлөж чадах юм гэж боддог. Энэ тагжар маань нүдний шилтийг үгсний мэдээ дурсамжаа бодон сэтгэлийн онгойдлоо уйлж орхиноо. Гүй энэ нэг гарц чинь бүр эмхтэй хүн 50 байхгүй маа. Хөөе сайхан үзэг бүсгэд минь амьд байгаа юм уу гээд. Мэдээж манай талаас амьд үлдсэн 8 хүн байгаа ба Мэй маань би ч бүр улам муудаад байдаг. Нэг гарт маань энэ урагчийг алчихъя да гэсэн манай Самура охин маань дахиж нүднийхөө өмнө хэнийг ч хөхүүлэхгүйгээд хамгаалдаг. Манай Габимароуч бараг л үхтэл болчихсон хамаг таавга өрчихсөн гэж Сохор Самура маань хэлнэ. Түүний гаргаж байв зангаас нь хараад Самура маань түүнийг ой сунжаа алцчихсан, өөрийнхөө гол зорилгоо мартчихсан гэдгийг ойлгодог. Энэхүү түүнд өөрийнх нь гол зорилго болох эхнэрийг сандуулахаар ойртноо. Ерөнхийдөө торхончтой таавнууд бие биендээ хүрэхээр бие биенийгаа нөхдөйм бэлээ. Тэгээд манай Самура охин маань сүлдө бүр хүчээр дээрдэн гарч байгаа таавыг нөхөж өгдгөө. Габимаро маань нэлээд эсэргүүцдэгч тамирын сэргээд байгаа болохоор төдийлөн тоодоггүй. Энэ үеэр шарвс маань доошоо хөнхрөөд унаж байх ба өөрийгөө таавуудад хүлсэн дүүгээ гэмтэж гиснээ сандаг. Тэгээд өөрийнхөө дүүг намайг хүлээж агаарэ ах нь утахгүй очноо гэд боссон биш баахан мангасуудаар хүрээлэгдчихэн дээрээ. Манай хэд маань тэр ордон байвал аюултай гээд агуйд ирдэг. Тэнцээ самаа үнэхээр аюултай тавуулаа байж арай гэж нэгийг нь дарж авсан гэд ярилцдаг. Тэгсэн Сохоро Самура маань чи таарсан мэт Габимаро гэсэн тийм ээ үүдэн таарсан гэж хэлдэг. Үүнийг сонссон манай Самура охин маань гэсэн чиний дурсамж чи ирчихжээ гэж баярлдаг. Манай Габимарогийн дурсамж нь баг сагхан орж ирсэн байдаг. Габимаро маань бүр айгу хөөрхөн төвөг удчихлаа гэж уушлал гуйдаг. Гэхдээ тав ямар амар хүч болохыг ойлгосон нэмээд Тэнсэн самаа түүнийг ашиглаж байгаа үнэхээр аюултай гэсэн Нинжа охин маань тэгвэл энэ алаас явах хэрэгтэй юм шүү гэд хэлдэг. Одоо ингэж буцчих юм бол их нартайгаа амьд уулзах чадахгүй, алиг минь царайж хамгаална гэсэн бичиг байхгүй болохгүй гэсэн манай Нинжа охин маань чиний их нэр чинь бодит биш штэ гэд хэлчихдэг. Тэгсэн Габимаро маань байгаа, үнэхээр байгаа. Түүний хоолой, царай, гар, биеийн дулаан гээд энэ бүхэн бүгд жинхэнэ хэрэг байхгүй байлаа гэсэн ч
би өөрийнхөө үүргээ биелүүлэх болно. Тэгснийхаа дараа өөрийн биер очиж шалгана гэж хэлдэг. Бүр их нэртэй амар хайртай амар хөөргөн байгаад тээ. Охтууд минь ийм л хүнтэй учирдаг юм шүү. Тэгсэн нэг гарт маань өөрийнхөө хайр дурлалд бид нарыг оролцуулах гээё гэсэн ихнэр маань гээд харж байна. Ир хүн таалагдлаа шүү гэд энэ бүр нилээ яожалцсан гараа. Тэгсэн нинжа маань шиноби юм байж өөрийнхөө сул талыг харуулад гисэн сохор маань үгүй. Яг үүндээ түүний сул тал өөрийнх нь хүч болно. Өнгөсөө ихнэрээ ярьж явах үед нь түүний тав үнэхээр хүчрэг байсан гэж хэлдэг юм да. Харин яг энэ үед шар үст маань бүгдийг нь алчсан байдаг. Тэгсэн тэнсэн гараад ирдیں۔ Чи мудааныг алчихсан уу гэж авж ийн. Манай Мэй маань улмалд ордоод байдаг. Мэй маань халууныг булгахаар тагшгэр маань эм хийж өгөхөр болдог. Гэхдээ тэнсэндээ адилхан төрөл болохоор өнгөө хийж өгөхгүй оронд нь мэддэг бүх юмыг нь яриулахар болдог. Харин Габимаро маань нөгөө хэдийгээ дууддаг. Өөрийнх нь дурсамж орж ирсэн тулааных нь үеийнх нь дурсамж байхгүй байгаа болохоор ерөнхийдөө бэлтгэл маягийн зүйл хийх гэж байгаа гэдэг. Үүнийг сонссон манай хэд маань айгүй уурлнаа. Бид нэрийг бэлтгэлийн юмд ашиглах гэж байгаа мó өдөргээд. Ялангуяа энэ урт үстэй гар бол ахыхаа өвшөөг авахаар л дайрдаг. Гисэн ч Габимаро маань тавуугаа ашиглаад эднэрийн хөдөлгөөнийг бүгдийг нь урьдчилан хараад бултаад байдаг. Өөрийнх нь тавуу хүчтэй биш болохоор ерөнхийдөө тавууг ашиглаж байгаа сул талыг нь олоод сул хүчээр зогсон ч үнэхээр хүчтэй дэмэж үзүүлдэг. Харж байгаачлан өөрийнх нь тавуу үнэхээр сул дорой болохоор тэр аимшигтэй мянган жил тавуугаар хичээлсэн тэнсэнгүүдийг ялахгүйгээ мэдэж байгаа. Тийм учраас өөрсдийнх нь тавууг өөрсдийнх нь эсрэг ашиглахаар эднэрийн хувьд туршилт хийдгээ. Яалтчгүй өөрсдийнх нь тавууг өөрсдийнх нь эсрэг ашиглахаар бүр айгүй хүчтэй дэмэж өгж байгаа анзаарсан. Габимаро маань тэнсэнгүүдийг ялах боломжтой юм байна гэдгийг ойлгоно. Түүнийг харсан сохор маань түүнд итгэж болох эсхийг мэдэхгүй байсан ч өөрийнхөө олсон бүх мэдээллээ түүнд өгөөд түүнтэй яах эсхийг ярилцдаг. Энэ дүүхэн маань жөөрхөө хамаг бахархлаа хаяад нэг гартаас маань сэлэн зааж өгөхийг гуйдаг. Өөрт нь итгэхгүй байсан болохоор өөрийнхөө өсийг тайраад гуйж байна гэд гуйснаар манай залуу маань яах арга зөвшөөрдөг. Харин энэ үед үзмийнхаа үстэй тэнсэнд манай шар үст маань алуулж байдаг. Бүр ингээд ерөөсөө дийлдэхгүй тэгээд арай гэж хүйс рүү өөрийнхөө бүх чадлаа хийгээд устгасан ч яг үүндээ зүгээр л хувилбар нь байж таардаг. Тэгээд манай шар үстийг маань айгүй сонирхолтой гэж шууд гизрүүн зохиод ухаан алдуулаад аваад явнаа. Гүй тэгээд нүдэн нисэн чин орон дээр хүлэгдсэн байдаг. Нөгөө үзмийн ганц чин эмхтэй болоод хувирдсан чиний тавуу үнэхээр онцгой. Тийм болохоор туршилт хиймээрээ ингээ бүр солиорж өгнөө. Дээр нь морцноо хэлж байна. Тавууд 5 төрөл бий. Мод, гал, хөрс, төмөр, ус гээд. Тэгээд хамт бэлтгэл хий гэсэн манай шар ус маань дүүгээ бодонгуудаа за яах вэ? Оронд нь надад мэдж байгаа бүхнийг хэлгээ бүр айгуу шулуухан за. Мэй хэлж буугаар бол тэнсэн болон энэ арлыг нэг хүн бүтээсэн гэж байгаа. Тэвд байсан нэг ухаалаг даяанч шинсэний шашны мөнх амьдралын судалгааг хийсэн гэх бөгөөд энэ арал дээр таваад хүрэх аргыг олсон байх нь. Амтан хүн ургамал гэлтгүү бүгднгийнх нь таавыг холсоор олон аргаар мөнх амьдралыг зорьсон гэж байгаа. Эндээс бүтсэн хүмүүс бол тэнсээ самаа гэх бурханлаг орших вэ. Хоёр хүйсийг агуулсан түтэнтэй хүмүүс үл тогтсон. Гэхдээ бидэнд нэг арга бий, тэр нь бол тав. Тэднийг ч яагаад энэ арал дээр байгаад байгаа гайхсан яг үндэ хүмүүсийн амьдралаар тавыг ашиглаад хүмүүсийн тавыг өөрсдөө сордог буюу тан гэж нэрлэлээр уудаг байх нь. Зүгээр л мөнх амьдрахгүй яагаад ингэж олон таамаг хийгээд байгаа гэсэн манай охин маань мэдгүй шүпүү самаагийн хүсэл байх гэсэн. Шүпүү гэж хэмбэ гэтэл энэ арлыг бүтээсэн аян чин дээр байх нэ. Энд байгаа бүх амьд бие туршилтууд бөгөөд бүгдээрээ өөрсдийн гэсэн туршилтын зорилготой. Тэнсээ хүртэл бүтээл бөгөөд тавыг ургамлын таваатай хойсноор бүтдэг. Тийм амархан болдог юм уу гэсэн үгүй. Тав бол яг үндэ үндэс бүх юмны үндэс гэж байгаа. Шар үстэй маань тав үнэхээр онцгой болохоор энэ туршилт хийх гээд наатаад байгаа юм билээ. Тэгээд арал дээрх бүх хүнийг хувилгаан үрэл болгох гээё гэсэн яг үндэ твийн бүх хүмүүсийг гэж байдаг. Тэгээд хэрвээ энэ туршилтад туслах юм бол чамайг өөрийнхөө талд оруулъя гэдэг. Шар үст маань ухаалаг сонголт хайгаад идэг. Зүхтах боломжгүй, түүнийг алж чадахгүй гэд. Тэд нь өөрийнхөө дүүг бодоод тэр боочуд зүж өгсөн хийгээд бэлтгэлдээ ордгоо. Мэй маань бүр тэсгээ байгаад унсан аль хэдийг гар нь мод болоод хувираад эхэлчихсэн байдаг. Уламд ордоод исэн болохоор Габимаро шиг тавыг нөхөрн гэсэн ч яг үүндээ хүрэхгүй гэж байдаг.
Ring Mei бол Шүүбэн Басрын бүтээсэн анхны шавьяан юм байна. Тэгээд түүний та нарыг нь эвдэлчихсэн гэж байдаг. Маш олон хүнийг олж олон янзын туршилт хийгээд манай Мэйг зовоогоодсан болохоор Мэй маань зогсчихсан юм байлээ. Тэгсэн модон хүн маань миний тавыг ав гэж хэлдэг. Манай хүн маань үгүй гэж хэлсэн. Модон хүн маань өөрийнхөө нууцыг хэлнэ. Тэрээр эхнэр нөхөртэй таниаж юм байсан ба эхнэр хүүхэд нь аль хэдийн өөрөөс нь өмнө модолоод хувирчихсан. Тосгондоо ганцаархнаа хүн хэвээр үлдчихсэн байсан юм лээ. Түүний мод болох ээлж ирээд яг залбираа суух гэсэн Мэйг маань олж харсан юм лээ. Яг түүний охинтой нас чицүү байсан болохоор түүнийг өрөвдөөд авч харсан байдаг. Хэдийн Мэйг бусдаас онцгой өөр төрлийн нэгэн гэж мэдэж байсан ч охиноо гэсэн сэтгэлээрээ тоогоогүй ирсэн гэж хэлдэг. Би чамайг ашиглаж ирсэн, өөрийнхөө охины орлуулж болгож ирсэн. Тиймээс зүгээр л ашигла гэж гуйдаг. Охин маань нулимсаа барьж тэлгүй шууд өөрийнх нь хүсэлтийг биелүүлдэг. Худлаа байгаагүй. Таны хийсэн бүх зүйл аав охин шиг л байсан. Үнэхээр л аав охин шиг гэсэн үгийг сонссон модны маань Аманда энэний сэтгэл тодрон өөрийнхөө таавыг охиндоо шилжүүлээд үхтгээ. Өөрт нь хэрэгтэй байсан таавгаа нөхсөн охин маань буцаад бяцхан төрхтөө ордог ба баяртай аваа гэсээр уйлдаг. Тэгсэн нөгөө шалиг өрөөсөн гарцчин хүүшээ буцаад бяцхан болчихсон байна. Хайрын юм чамааг том байгаагаар чи мөрөн дээрээ суулгах байсан юмсан гэд уйлдаг. Манай хэдэж дараа нь яг хийхээ ярилцажсэн манай Мэй маань нэг юм мэдэрдэг. Аралд амар олон хүмүүс ирж байна. Олон таавуутай үнэхээр хүчрэх хүмүүс ирчихлээ гэснээр манай аними маань 2 3 дугаар анги төгсөж байна. За тэгээд энэ хүртэл үзсэн бол лайк, subscribe дараарай.